Yo, what's up, контентчид? Хичээлийн шинэ жил болоод бүгдээрээ л энэ тэндгөө завгүй гүйлдэж байгаа байх гэж бодож байна. Тэгэхдээ энэ дундуур бас өөрснийхөө зугаа, цэнгэл, хоббиг бас битгий мартаарай. Өнөөдөр хэдүүлээ 5 ширхэг Inheritance гэдэг AK-ны skin-ийг gift рүүгээ нэмэх гэж байгаа. Гэхдээ энийг хаанаас хэрхэн яаж унагааж олж авах вэ гэдгийг хамтдаа үзцгээе. Бичлэгээ дуустал үзээрэй. Тэгээд цэнгэлэлт хийх гэж байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуул за. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ. Миний хамгийн сүүлд зарласан gift-үүдээс биш үү дээ те. Ингээд 9 сарын 1-нд задарсан юм байна. 2-ны өдөр задрах skin байсангүй. Харин Navaja Knife-ийн хувьд гэх юм болвол маргааш өглөөний 11 цаг 15 минутанд задрах байгаа юм байна шүү манайхаан. За араас нь бол Navaja Knife Slaughter орж ирж байгаа, Paracord Blue Steel, Kukri Knife Blue Steel-үүд бол орж ирж байгаа. За ингээд upcoming дээр задрах skin үүд бол маш ойрхон дөхсөн байна. Энэ бичлэгийг хүлээж авч үзэж явах чинь эдгээр gift үүд задарсан байхыг ч үгүйсгэхгүй. За харин өнөөдөр хэдүүлээгийн задлах гэж байгаа case ний хувьд болохоор за event case байгаа. Event case ний хувьд одоо энд харагдаж байгаа Golden Dune хэмээх хэсэг рүү ороод нэг онгойлголт нь 250 долларын үнэтэй энэхүү case нээс бүгдээрээ энэ Inheritance гэдэг skin ийг 5 ширхгийг унагааж gift рүүгээ хийх болно. За нэг онгойлголт нь 1250 доллар байгаа шүү дээ. За ямар ч эхнийхээ унгаасан нэг Bloodsport хийчих юм билүү те гэсэн бодрол байна. Bloodsport гоё альсгүй Be the Monster гоё. Аль аль нь гоё skin. Үу энэ Bowie Knife Marble Fade унаж штэ. За энд хоёр дахь нь унлаа. За энийг ямар ч түр үлдээнэ. Яа уг нь Pandora Box Mox-тон биш дээ. Бүү энд 3 4 утга унлаа. Gut Knife Doppler PS3 гэж байна. Ursus Knife Marble Fade гэж байна. Classic Knife Slaughter гэж байна. За би саяхан баахан хутга авчи хийцэн болохоор одоохондоо хутга бол хийхгүй guys. Хоёрыг унагаасан байгаа тий. Одоо хэдүүлээ гурав дахийнхаа анд гараад байгаа шүү дээ. Хүү. Юу вэ ч Tiger Tooth 3236 доллар Тасит ороод ирлээ guys. 16 мянган доллар. За ингээд ингээ уначих байсан юм уу ч тоо. Дөрөвдөх нь одоо бүгдээр нэгийг олно. Үү, Falchion Knife Doppler Ruby гэж байна guys. Час улаан гэсэн үг. За Bloodsport унсан. Bloodsport үлдээн. За стил ашигтай явсаар шүү. Одоо ганцыг унгаахад хэдүүлээ болох гээд байгаа даа. За энд унчиж байгаа юм байна да. За энд унсан унсан. Ерөнхий унсан. За хэдүүлээ тэгээд ийшээгээ ороод Exchanger руу ороод байгаа бүх оноогоо тавиад надад ямар нэгэн гоё skin болгож өгөөч. Үу, Factory New 533 доллар 30 цент. За энэ яаж байгаа вэ гэхээр энэ ногоон юм болохоор хэдүүлээ тоглож байгаа л цуглуулж байгаа оноо. Одоо тэгвэл энэ шарыг юунд үрдэг юм бэ гэхээр шарыг энд үрдэг. За одоо жишээлбэл энийг ингэж яагаад онгойлгоно. Ха 417 доллар. Энэ бол зүгээр нөгөө нэг сайтад тоглоол тэгэл тоглосны чинь төлөөл өгж байгаа оноо байхгүй юу? Энд Print Stream Factory юу унаж явах шиг байна да. 390 доллар гэдэг чинь ер нь бол тэр хэвцээ авах. За тэнгүүтлээ одоо хэдүүлээ ингэж яагаад дахиж дөрвөөр онгойлгоч. Гүтш. Ер нь бол ингээд нэг 500 доллар, 1000 долларыг бол зүгээр сайтад өнгөрүүлж исэн хугацаанд онгойлгоод авчиж яана л гэсэн үг юм уу да тий. Тэгээ ер нь бол баланс ингээд 16 мянгатай хിവэрээ тэгсэн мөртлөө хэдүүлээ inventory доо цэвэр ашигтайгаа гэсэн үг. Нараа энэ хоёр 2 3 4 5. За тэгээ энийг болохоор сая үнэгүйгээс авсан тийм ээ. Жижи. За тэгээд gift рүүгээ нэмцгээе. Нэг Bloodsport 5 ширхэг Inheritance. Okay. Deal. Deal. Okay, let's go. За энэ 5 доллараар оролцсон биш үү? Манайхан Bloodsport-ыг хожихын тулд. Тэгээд ер нь бол дээд талдаа нэг 10 долларын цэнэглэлтийг төвшөн гэсэн промо код ашиглаад цэнэглэх юм бол та хэд энэ ингээд энд харагдаж байгаа бүх gift үүдэд шууд оролцох боломжтой гэсэн үг юм. Эндүү байгаа зү. Багадаа 2 доллар. За эднэрийг бол 2 доллараар орчихно. Bloodsport хийсэн юм чинь дараагийн удаа би the Monster хийцгээе да хэдүүлээ тийм ээ. Wave. За ингээд сүүлд нэмэгдсэн 6 ширхэг item. Эдгээр 6 item ыг нэмлээ. За тэгээд ганц case battle дчаад энэхүү сайхан бичлэгээ өндөрлүүлцгээе. Мач 140. Өө, энэ bot той эхэлж байгаа. Үгүй. Өөрөө нээч тэгвэл би. Соло 4 Borrow гэдэг нь World Class Car, Add Case, Golden Dune 10 2500 доллар, Great Case Battle, бүгдийг нь bot нэмлээ. Let's go. Ёндорвол ёндорно, ёндорохгүй бол ёндорохгүй. Гэхдээ энэ бол нэг хамаа байхгүй. Ер нь бол. Пүү, энэ сая Wild Lotus өнгөрч штэ, guys. Oh my god, аа. Wild Lotus. За базар тэнцээ Factory New Ruby Shadow Dagger унагааж байна. Үү, тэнд Лайла унагаачихлаа. Ч надаас бусд нь ерөнхий гүйд унсан. Лайлогийн хувьд бол бүр солиор явчлаа. Bloodsport. Надаас бусд нь Shadow Dagger Ruby унагаагатлаа. Тийм ээ. Яндаа байна уу? За яах. Тэнд Лайла бол бүр тасарлаа л та. 2460 гэж юм. Йоо, би нэг бүксэн дээр нь бүлээн гэл амар эргүүлэлт байхгүй юу? Come on. За байсангүй, guys. Ерөнхий затарлаа. 8000 доллар болох боломжтой гэжээ. За тэгээ шунал хэвтэж шулан болно мөн биз. Энд cashback 49 доллар skin өгч шүү. Амаас өгч гин. StatTrak Factory New Alpha. Okay, let's go. Энийг бас gift рүүгээ хийчихэл тэ. Сонин биз дээ. Сонин байх гэж бодогдчих. GG. За тэгээд цэнэглэлт хийхдээ төвшөн гэсэн промо кодыг ашиглаж цэнэглэлт хийгээд 20% бонус, 50 центийн урамшуулал мөн надаас зарлагдаж байгаа эдгээр gift үүдэд шууд оролцох бүрэн боломжтой байна. Маш олон хүмүүс надаас юм хожиж байгаа. Та ч гэсэн эдгээр хүмүүсийн аль нэг нь заавал болоорой гэж хүсэж байна. Тэгж байгаа төвшөөнөөс бүр амар амар өндөр лаг үнэтэй skin хийх юм билүү те. Peace.